Энэ нь Отгоо эгчийн юм угааж байгаад ирлээ. Ээжээ. Миний ээж яасан юм, унтчихсан юм байх даа. Ээжээ. Охин чинь хүй, энэ гэрт хэн ирсэн юм болоо? Ах нараас нэг нь ирж дээ. Хавар цаг болоод цовонд ороод юу зүрхээ тод өнгийн цов өмссөн. Явж явж аягүй би л угаа цэвэрлэн дээ энийг. Яана. Хүй. Та зүгээр байгаарай. Гараа авчихгүй юу? Та автобусанд зүгээр явчихъя. Яс тээлтэй юм бэ та? Та над гараа авчих. Хүй. Сайн байна уу? Ингэж таардаг юм бэ чи? Наадах чинь миний унаган дайхаа. Оюутан байхдаа хоёулаа өнөөдөр ингэж таарна гэж бодсонгүй шүү. Гүй гүй гүй, шууд илдэг нь зөв ой. Гараа авчих. Шууд илдэг биш үү? Аа, юу романтик салж байна. Би өөртөө чинь нэг л өдөр таарах байх. Заавал харж ярих уу тий? За тэг. Аа, хоёулаа эсвэл энэ гоё аялгуунд бүжиглэх юм уу? За тэгээ уучлаарай, гараа энэ бэлхүүсээр. Аа яа. Би боддгийн. Өөртөө чинь нэг л өдөр ёстороо хэзээ нэгэн цагт таарах. Ой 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 ой, гараа болиорой. Гар доошлох нь зөв ой. Шөө. Миний хувьд боддгийн. Оюутан байхдаа гүйшээ болил доо. Зүгээр бүжиглэлтэй. За гайхалтай сайхан байна. Өөртөө чинь таарлаа. Дурсамж яар. Ер нь одоо ингэ боли бүжгээд хөө. Миний хувьд гараа авчих та. Ямар муухай бүдүүн гүйшээ. Тавьчих та. Болил доо та гүйшээ. Та яах гээд энэ та тав надгаар үш та яах гэж байна? Та үнсүүлэхгүй. Үгүй шүү. Үгүй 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 болоорой. Үгүй болооч. Яах гээд байгаа юм бэ? Яана. Үгүй хүсэхгүй байна. Болил доо. Үгүй анхны үнсэлт байж болохгүй шүү дээ. Болооч. Яана ээж. Уян. Охин минь зүгээр үү? Мөрөөдөж байна. Юу ээжийг чи жинхэнээс ирсэн байж. Юу ээж нэхэндээ гайхлаа. Сүүлдээ баярлахгүй юу? Чи болж тийм үү, охин минь нэг хань ижилтэй болоо юу та гэж бодсон. Мөрөөдөж ирсэн юм уу? Та янхтай ээж тэр мөрөөдөл байж чи эрэгтэй хүнтэй байж битгий орж ирээрээ. Ер нь цаашдаа. Эсхий их газар нохой хэрэггүй. Эрэгтэй хүнтэй байхад ээж хэрэггүй гэж. Юу хөө ээж? Мэдлээ, мэдлээ. Йоо, ээж тань хань ижилтэй бол гэж дарамталдгаа болиоч. Гээд хань ижилтэй бол, хань ижилтэй бол тэр хань чи ямар дэлгүүр зардаг талх уу? Талх шиг зардаг бол авчмаар байна шүү. Уучлаарай. Тэр халзан дэмий тэр сахалтай хэрэггүй. Тэр өндрийг авъя. Ёо, авчмаар л байна шүү ээжээ. Нэр тийм дэлгүүр байдаг бол мөн сайхнаа. Хүү, тэгэх юм бол одоо ээж нь маа охиндоо нэр хань ижлийн шил сонгож байгаа л авч өгнө. Аа, тэтгэврээ урьдчилж авч байгаа л авна. Болохгүй лизингдэхгүй юу? Урьдчилгаа 30% өгье гэж авна. Даанч байхгүй юм даа. Тэгээ ээж нь сүүлийн үед боддог боллоо. Одоо миний охин чи таарах одоо хань ижил гэх юм бол гээд алдар талтай хүмүүс чи эхнээс нь ингээд жагсаагаад бодох юм. За. За миний охин таарах хань ижил бол бөхчүүдээс гэх юм бол одоо Асаш өөрөө арай өндөрдөд байгаа юм. Ой, мөрөөдсөн. Цагаанбаатар арай намдаад байгаа юм. За. За жүжигчдээс гэх юм бол Шавардэнээгэр арай өндөр, Чаки Чан арай намхан. За улс төрчдөөс гэх юм бол Путин арай хөгшрөөд байна. А Барак Обама ч бараан царайтай. Бат-Эрдэнэ аварга ч авгай хөвгтэй ингээ болохгүй байгаа маа. Мөрөөдсөн ээж одоо. Нэр нэг газар руу ярихаа мартсан байж тээ. Хаашаа? Лавлах руу. Байна уу? А имэн нэг юм лавлия энэ. Энэ кино жүжигч Чаки Чаны утсыг өгөөч. Гэрийнх нь утас байвал сайн байх юм. Юу гэнэ эмээн дууддаг вэ? Үсэглээд хэлээрэй. Т Э Н Э Г Т тэнэгт гэнэ үү? <laughs> Юу гэнэ вэ хүүгээд? Эмээ минь эмээ өгнө үү? Тэгээ штэ, тэгээ юу ч Монголын лавлах Чаки Чаны гэрийн утас байж байдгийг. Тэгэж нэг олигтой охин төрүүлсэн юм шиг та боль та зүгээр. Царай цараач та. Хөөрхөн. Юу нь хөөрхөн танд л хөөрхөн юм байгуул нэг сонин бурхан шийтгэсэн юм шиг царайтай. Нүд мүд хараач та арай онигор байгаа үсттэй. Яац юм? Ингэдэг гэж ш. Эх хүн чинь хэмхийдээ хүүхдээ оллоо шууд бурхантай ярьдаг гэж ш. Ээжийнхээ нүдийг дуурайгаарай, аавынхаа хөмсгийг дуурайгаарай, ээжийнхээ гар хөлийг дуурайгаарай, аавынхаа эр зоригийг дуурайгаарай гэж бурхан тэрийг сонсоод шууд хүүхдэд нь өгдөг гэж байгаа байхгүй юу? Та бол яасан бол доо намайг олонгуутаа за харж л байвал тэр мүү цэнхэр нүдний ямар ч яадгийн гээд. Одоо энэ нүд хараач та. Яасан бэ? Хэтэрхий онигор байгаа үсттэй. Онигор арай хэтэрхий онигор нэг сонин хөлдүү махад гутга зооцсон юм шиг. Энүүгээр чи ээж нулимс багтаж гарахгүй байна. Хөөрхөн бөмбөрдөг нулимс багтаж гарахгүй байна. Ямар сандаа цаашаа залгиж байна. Нулимсаа цаашаа залгилаа гэж чи онигор хүний үг юм биш үү? Тэр мөн нулимс эндээ байж л яг инээгээд явж байхгүй юу? Нүд дүүрч ээжээ. Та бодолтой арай хэтэрхий онигор байгаа үстэй ээж минь. Ямар сандаа л автобус нь ингээд суугаа явж байхад кондуктор ирээд миний дүү өө сэрээрээ сэрээрээ гэд. Яасан ичээхэр яана энэ зүүдлээд байна гэдэг. Нүдээ нээцнээ хэлгээсээ ичээ зүүдэлсэн чигээрээ буугаа явдаг шүү дээ. Одоо тэр нүд дүүрч дүүртүүч энэ хөл хар. Доогуураа ч нийлэхгүй дээгүүрээ ч нийлэхгүй. Дундуураа нийлмээр болж байгаа. Чааваас та нэг 8-ын тоо шиг. Март гэж биччихвэл Мартын 8 яа. Ээж хөл баг баг сайн өлгийдөө боожихгүй яасан юм бэ? Вэ чи өөрөө уйлаад өлгийд үлдгүй байсан. Тэр ямар хамаатай бүсгүй хүүхэд залуу насны чи бодож ингээд хөлөө аячихна үсттэй. Тэгсэн бол өдий хөлнийх нь завсраар салхи орохгүй. Дэг тэгшгэ. Ой. Автобусны буудлал руу. Ой. Залуучууд яана унлаа шүү түшээрээ. Аа. Автобус ирэнгүүт тонгороо шиг. Ой. Одоо ээж юм хөл харалдаа ээжээ. Оёо гоё миний охины хөл чинь гоё. Баргийн салхинд унахгүй тэнцвэртэй. Шуурганд ингээд үлдэн дээ. Ээж минь дээ, ээж минь, ээж минь. Хөл одоо нүд мүд нэр хэцүү ээ шүү, хэцүү байна, хэцүү байна ээжээ. Ээж энэ хараа Санжаахан эхнэр нь өгсөн шүү дээ. Юу юм? Аймар гоё эмэгтэй хүний гоо сайхны хэрэглэл нөх гэрийн цэвэрлсэн гээд үнэртэй ус нүүр чийгшүүлэгч энэ хараа. Энэ яа! Үй! Яа, үнэртэй ус цацаа ичлээ. Яа, за амар амар одоо нэг нүд нь харахаа байсан амар амар. Одоо шууд далайн дээрэмчний авгай бол яшиг. Хоёулаа нэг нүдгүй амарч далайн дээрэмч чи амар байдаг байхгүй. Яа. Зүгээр үү? Яа. Өө зүгээр энэ. Аа, онигор нүдний ашиг нь эндээ байдаг байхгүй юу? Аюул ирлээ гэж хааж байгаа шүү дээ. Туулах зам нь ойрхон болохоор танк хааж байгаа байхгүй юу? Аюул ирлээ танк гэж хааж байгаа шүү дээ. Йоо, азтай. Автобусны буудлал дээр ингээд зогсож чи хаврын салхи шуурга ингээд босонгуут тэнд байгаа том алаг давхраатай нүдтэй хүүхнүүд чинь нүдээ хаах гэж бөөн юм болж байгаа шүү дээ. Ээ давхраагаа тэр совхиноосоо салгаал доошоогоо буулгаад сормуус нь хавийн шороо аваад ингээд орж явахад миний мөр нүд зүгээр танк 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 гэж хааж байгаа. Дороо хааж байгаа. Шороо мөн бай танк биш үү мөн танк гэж хааж байгаа. Шороог агаарт ирж явахад мөн байна танк биш танк гэж хааж байгаа. Автобусны буудлаар дүр нүд шороо орсон хүүхнүүд хайраа яана хайраа яана гэсэн хүүхнүүд тэгэд би үжи автобусандаа сууцаа. Онигор нүд ашигтай. Тэгээ явж л кондуктор сэрээрээ сэрээрээ гэж тэнэгтээ. Вэ одооны хүмүүс одоо энэ хүнийг гадна талаас нь дүгнээд байна. Дотор нь өнгийж чадахгүй байна. Юу өнгийх ямар жалга өнгийж байгаа юу? Би яах цээжин дээр ариунаа сайхан сэтгэлтэй гэж бичээ явах уу би ээжээ? Итэдний эхнэр нөхөр хоёр юмаа даахгүй болохоор ахаа эгчээ туслах уу гэж чинь нөхөр намайг энэ харваачийн хулгайч гэд. Хүний гадна талаас нь тэгдэг юм байж түүнийг. За яг вэ яг вэ яг вэ яг вэ тэгж байгаад ээжээ би нэг сайхан ханьтай болноо за юу. Тэгнэ тэгнэ тэгнэ. Станы гоё сайхан ханьтай болноо. Хүн шиг амьдрнаа. За. Ой ээж би мөрөөддөг ш. Бүр зүүдэлнэ ээж. Аймар гоё гоё яг кино шиг зүүдэлсэн шүү дээ ээж эртээ. Яг хуучны дээр үеийн кино шиг нэг гоё офицер залуутай суугаал яг тэрэнтэйгээ хоёлаа унагаа татаал байж гэнэт дайн болоол нөгөө залуу маань цэрэгт яваал би тэрний 3 жил хүлээгээл ирэх өдөр нь аав авах гээд явахад нь би дээл оёол хамгийн сүүлийн товчлмээ зангидаад байж байсан чинь аав маань хөдөлгөөн мөртөө ганцаараа ирээл манай нөхөр нас барсныг хэлээл би уйлал гашуудаал тэгэл гашуудаад хэсэг хугацааны дараа саахалтынхаа залуутай суугаад тэрнээс хүүхэд гаргаад нэг өдөр цайгаас амарцсан гэртээ байж байсан чинь нөгөө дайнд сураггүй болсон нөхөр нэг хөлгүй ирээл. Би тэнэг толгой хүнтэй суусан. Хоёр нөхөртэй болох хууль хэзээ батлагдахыг хүлээгээл. Аймар тэнэг зүүд ээ нөө. Йоо. Бас нэг залуутай хоёулаа яг нэг цэцэгтэй эриэн цамцтай залуутай хоёулаа хадан хясаан дээр хоёулаа зогсоол хоёулаа хайр дурлалынхаа төлөө үсрэхэд чи бэлэн үү гэсэн чинь нөгөө бэлэн гэж шүү. Эрт орой хэзээ нэгэн цагт Энэтхэг кино шиг ярьж чи нөгөө чинь үсрээ би хүн амины эрэгт ороод. Зүүд чи ингээ гэнэт гэнэт эргээд идэх юм байл шүү дээ. Айгуу сонио. Төгсөж онцгүй. Харин тий. Өөр бас нэг залуу бас ингэж зүүдэлсэн. Би нэг гоё нимгэн дээлтэй. Миний үүдээс Монгол цамцтай нэг залуутай хоёулаа нууран дотор яг клип шиг өөд өөдөөс ус цацаалаа. Яг клип ээ. Миний бие нороод би бүр ингээд байгалиараа аа. Гоо үзэсгэлэнгийн огт аа. Гоо марл юм уу? Хоёул ингээд аймар ус цацалдаж чи би гараа ус руу гүнзгийгээд хайргаа цацаад толгойг нь хагалаа. Хагалцсанаа мэдэхгүй дахиад хайрга цацаад чи урдаас улаан чамсан бурхан шиг юм болооч гэд. Юу вэ гэд харс чи энэ хүртэл хайргаар булаа ицсэн юм. Мэдэхгүй цацаад байгаа юм уу? Тэгж зүүдэлсэн шүү дээ чи. Зүүд аймар тэнэг байгаа зээжээ. Сэн сэн төгсгөл айгу сонин байд юм байл. Хамаг миний хөлс гараад сэрсэн шүү дээ. Йоо. За тэр яах вэ? Нэг аяга цай уугаад тэгээ нэг амар хизаа юу. Бэ чи одоо энэ ах эгчнийхээ наан цаан гэж гүйж яхад өөрийгөө бод. За яах вэ? Яах вэ? Яах вэ? Хөө ашгүй ариун 80 байгаа мó. Аа Билгүүн ах. Сургууль руу очиод нэг модон мөр байгаа аваад ирсэн. За ахаа нэг аяга цай уучаад нэг ганц цаг амарчаад За сургууль чи хаалгаа барих гэдэг. Одоо явчих. Шөнөжингөө юм угааж байгаад ирлээ. Чи урдаа тайлбар тавиад байна уу чи? За. Яваа За. Хаашаа. Үгүй чи хүүхэд зүгээр суудлахгүй. Вэ? Аа яа Энэ хүүхдэн рүү тийш нь аваач чи. Үгүй чи оргийг үргэж болдог юм уу хүүхэд? Оргийн даадгүй маа гэж. Тэг гадаа өргөө зогсох яаж байгаа юм? Хүүхнүүд намайг хардаг байхгүй юу? Яаж байгаа тэр үү? Би нэг авгаа авчмаар байна бас аа. Хүү тэгж үзээрэй хүмүүн тэгэх юм бол миний охин дүү нэг ханиадтай болох. Ээ. Аа ёо энэ ахын нэг авчрах зүгээр автобусанд оруулахгүй. Эгчээ нэг модон морьтон орчих уу гэд кондуктороос нууш модон морио унаад зайл гинэ намайг. Юу сүрхий морь гэдэг нэртэй юм бэ энэ яаж. Ёо ёо за. Ээж за замдаа бадарлаа. Нэг шонгийн модон дээр зарлал байна. Тэгэхээр нь авирж гараад унссан ч харагдахгүй байсан бохгүй. Авирж гараа унссан чинь будагтай шон битээ авир гинэ. Юу муухай дээр үлэгдгийг тэргээ тэгээ. Миний ард нэг ах бас авираад үлдсэн. Ээч өө юу вэ Ариунаа мэдөө. Сайн утгагч. Сайн наад бүү наадах чи яатсан бай ээж мэ хүүхдээ аваадах та. За. Хүшээ эгч нь ойрд ажил ихтэй гадагшаа гарахад визээ хүлээгээд байгаа шүү дээ. Визээ. Тий нэг залуу эгчийнх нь визэнд гаргаж өгнө гээ 3 жил хүлээлгээд өнөөдөр л нэг гарч байгаа шиг байна да. Намайг татаарай заяа гадагшаа явах заяа. За. Хааш явах вэ? Ирээн гард юм уу? Ирээн визгүй шүү дээ. Хэзээ визгүй болсон. Ер нь анхнаасаа визгүй шүү дээ. Ямар муухай амьтанд очиж хэрэгтэй. Хөөрхөдөө цагаан сайхан сэтгэлтэй болохоор мó эгчээр минь. Би энэ хүүхдээ орхичоод явчихлаа. За би Ээжээ! Аа сүрэлт ах. Би энэ дээ төгсөж барилдахаасаа таахалцах нэг хэрэг сүртэй бүх шиг хайшаа чинь. За сайн байцгаана уу? Яаж яваад байгаа юм бэ? Аа сүртэй гол нь харагдах талаасаа сүртэй байгаа байхгүй. Ээж Муу хүн наадмын бэлтгэлд гарлаа. За энэ жил нэг начин хийе. Хүмүүс намайг бүр ярьж чи бол баталгаатай начин болно гинэ. Тэгнэ. Тий. Тэгэхээр ариун ахын энд ингэж зүгээр байхгүй. Ахыгаа гал дээр очиод хоол ундыгаа хувцас руу угаагаад аа. Чи заяа. Ахаа зөндөө их ажил байгаа. Ээж би за Отгоо эгчинд очихгүй зөндөө ундраа эгчинд зөндөө хамт яваад зөндөө их ажил байгаа шүү дээ. Вэ чи ахтайгаа нэг яваад Зүгээр байл та та ямар чанга байд юм бэ? За чи бүхэн ахтайгаа хамаагүй ингэж байж аа. Зүгээр байл та гэж би тавиач тээ яах вэ? Надад барьцах гэдэг нөө. Хэн тэгсэн? Зүгээр байл та. Яах гээд байгаа юм бэ? Яа. Чи яах гэж болооч дээ? Яах гээд байгаа юм бэ? Зүгээр байл та гэж хэлээгүй шүү дээ. Зүгээр байл та гэж. Ээ, оног. Үнэндээ дийлэхгүй шүү дээ. За баярлалаа хүү минь ойр шалаа угаагүй байсан цэвэрлж өгсөн. За ээж хамар бодно шүү аа. Бололтой би чи эмэгтэй хүн шүү дээ. За муу ганц охин дүүтэйгээ агаа нь хэзээ очоод яах юм ээж? Яах гэдэг юм бэ? Хэлээгүй шүү дээ. Эмэгтэй хүн гэж хичнээн хэлдэг юм бэ? Хүлээд байгаа юм шүү дээ. Яах гэдэг юм бэ? Хэлээд байгаа биш үү? Эмэгтэй хүн чи. За ээж минь. Наад баавгай шиг хүүхэн чинь хүн алах нь хөөе. Харц марц нь ямар амар догшин болчт юм бэ? Өчнөө хэллээ шүү дээ эмэгтэй гэдэг чинь. Ингээ Ариуна тэнд очихын тулд хоол хүнс хийхгүй ахыгаа бэлтгэлийг хангаад өгөх өө. Юу гэж байгаа юм бэ? Ахтайгаа ноцолдоод ахыгаа бэлтгэлийг хангаад өгөө. Би өчнөө их ажил байна. Анаа дугуй юу? Яс Болио. Би урдаас юм яриад байдаг. Яаж хангадаг юм бэ? Би чадахгүй шүү дээ. Дугуй дугуй. Их ажил явбаа шүү. Бэлтгэл хангаж гэж яах шиг. Хүмүүн чи бүх болно гэж том юм бодож явахаар нэг байгууллага цэвэрлэгч ажил армаар юм. Ээжээ. Хэрэлцээ. Тэ. Тэгсэн чинь тэгнэ угаасаа визгүй байсан шүү дээ. Тэнэг юм уу? Огчин гинэ. Тэгээд яав? Тэгээд яг тэнэг болоод хогчоод ирлээ дээ. Ариунаа хэцээ. Сая нэг ах чи ирээд аваа явлаа. Аа, ээж Ариунаг ирэнгүүт хананд байгаа дөрөв газар байгаа гурван эсийг угаа гэж хэлээрэй за юу. Аа, тий ахыгаа хоёр дээлийг дүүнэрийнхаа таван дээлийг угаа гэж хэлээрэй за юу. Аа, тий аа мартчихлаа. Чи өөрсдөө хийхэд яадаг болсоод байж тоо. Өө манай Хээ бурхан минь ээ. Манайд чи юу ороод ирэв? Бурхан ороод ирэв үгүй юу? Үгүй биш ээ, том охин маань байна. Юу болцроо вэ? Сайн байна уу ээжээ? Сайн. Охин чинь гэгээрсэн. Шири шири шарагийн багш болсон. Оо, мэргэжлээ сольжээ юу? Уржигдах нь мах кабинетэд нядлаг хийж байгаа гэсэн яасан бэ? Тэр ажлаа больсон ээжээ. Аз жаргалын эрэлд явж байна. Аз жаргал гэдэг чинь ирсэн хүндээ амар олддоггүй, олдсон хүндээ удаан тогтдоггүй ийм л нандин эрдэн байдгийн байна. Ээ, ярьж байгаа нь яг яруу найргийн бурхан янжил шиг яасан сайхан юм бэ? Угаасаа намайг урсгал ус шиг ундарнаа гэдэг болсон. Ага шамаран. Одоо охин чинь бурхантай ярьлаа. Астри прекрастрамра адри эприкрамристрамра априо трикро апристрамри пра апре акрио дарикара. Яриад байгаа юм уу? Тий. Үгүй ээжийн хэд наслах нь асуу даа. За ээжээ. Миний эдри хэдрэн надаргын бодроо хэдрээ дөргөөд <gasps> Асри кроё эпроямана Икриёви Исри тосри касри Насыг чинь нэмэлчихлээ ээжээ. Ээ бурхан минь. Сайн байна уу эгчээ? Оо, миний хамгийн хөөрхөн дүү Ариуна минь сайн байна уу? Хөөх, миний эгч чинь ямар гоё хөгжим шиг ярьдаг болчихсон юм бэ? Эгч нь гэгээрсэн. Гэгээрсэн. Урд нь тийм бүрэнхий байсан юм уу? Ямар гоё юм бэ? Та сая бурхантай ярьсан уу? Тийм ээ. Ямар гоё юм бэ? Урд нь чи намайг юу гэхэд намайг гэр орон цэвэрлээ чам авшаа гэл ингэдэг байсан. Аймар гоё ярьдаг болчихжээ. Одоо муу юу бүх юм муу юм болгон ард хоцорсон миний дөө. Ямар гоё юм бэ? Ариуна эгчдээ аз жаргалын тухай үлгэр зохиогоод бичээд өгөө. За яаж бичих вэ чи ингээд шүлгийн хэлбэрээр бичих үү? Ингээд өгүүлбэр зүйн аргаар бичих юм уу? Яа тийм асуудал бичих юм уу? Үлгэр чи юу олон бичээд байгаа юм чи манай хийчих юм байгаа. Машаа! Үргэлж ах яах вэ? Энэ бол юу юм бэ? Энэ мэндийг хэлэхээр яах юм бэ ээжээ? Ээж минь дээ. Юу? Одоо бүх юм сайхан болно. Оо, их чи яа. Ямар гоё явцсан. Би гэгээрсэн. Миний дүү төмөр өргөөл булчингаа чангалах юм. Зүрхээ, ухаанаа, сэтгэлээ булчинтайгаа цуг чангал. За за. Одоо гурвуулаа бясалгал хийе. Толгой доторх бүх бодлоо цэгцэлцгээе. Энийг гаргаж хаяна. Энийг энэ дээр тавиад энийг энэ дундуур хийгээд энийг хийгээд. Ой яаж байгаа юм бэ? Я бодлоо цэгцэлж байна. Цэгцэрч байна уу? Мэдмээр юм биш үү? Минийх ерөөсөө цэгцэрдэггүй шүү дээ. За, одоо гурвуулаа гарынхаа алгыг халаая. Бүх анхаарлаа алга руугаа халааж байгаа юм уу? Э? Халж гин үү? Яг. Мэдмээр юм биш үү? Минийх цэв бүс байгаад байдаг байхгүй ээж. Одоо гурвуулаа бүх шинэчлэлтийг өөрөөсөө эхэлье. Биеэ засаад яа гэдэг билээ? Усаа тат гэдэг шүү дээ. Зарим хүмүүс чинь биеэ засчаад усаа татгаа мартчихдаг байхгүй. Энийг л мэдээд байгаа маа. Гэрээ зас, төрөө зас гэдэг юм байгаа үстэй. Чи юу юунаа хүнд оролцоод байгаа юм бэ чи? Алаа ичээ шүү новшоо. Гургүүргээд ах, энэ одоо юу юм? Хэргэл яг энэ дуртай. Ай тэгж байгаа юм шүү. Ээж минь дээ. Юу? Хүнийг муу үгээр дайрч давшилж хэрхэвч болохгүй. Агаа шанаарай. Чигра самара сама юм. Магара шита сера мото. Чигра самара тар юм. Ваграшима. Шима шима аграшо. Бурхан намайг онигоо яриадах гэнэ. Онигоо яригч. Чигра самара пятка чпаю вовка атрамио. Пятка чпаю атрамио. Чигра Яа удлаа тоглосон тоглосон. Өө, яриагүй юм уу? Яриагүй юу? Тэнд бурхан байхгүй шүү дээ. Гацсан ялаад байна шүү дээ. Өөр юм байхгүй. Та өөрөө түрүү ингэж тэнэгтээд байсан шүү дээ. Таныг дөөрэй. Хэн тэнэгтсэн? Хэн? Юу наа чи? Та өөрөө тэнэгтээд байсан. Юу юу? Юу юу? Яа. Ой, нэг чи бүр бурханы дүр тавьсан чөтгөр болчих. Йой. Ингэж юм сурна гэж юу гэдгийг. Яаж юм, гайгүй юу? Гайгүй гайгүй. Чимэгч. За ээж нэг аяг цай ууя. Би нэг ганц цаг унтаад. Йой. Ээжээ. Сөрөл ах дээр сөрөл ах тоглосон гэнэ. Ээж. Аа. За. Өө, их чи ах. За, сайн уу миний ээж. Ариуна. Ах нь уулын олон жил машин барьсан да тий. Машиныхаа дугуйг нөхөж чаддаггүй. Өөхөө. Ахын дүү гаргаж нөхөөд ахыгаа машины дугуй солиод өч. За, яг дараа нь жоохон байж байгаад нэг аяг цай уугаад. Юу гэнэ? За шууд нөхөө. Ээж. Та Ариуныг зүгээр суулгаад байх юм хийлгэ л дээ. Бэ, зүгээр суусан хүн 90 алга байна за юу. Би чи энэ улсад өөрсдөө нөхчөхөд яадаг хүмүүс вэ та нар чинь? Харин чадахгүй байна. Чадахгүй байна. Чааваасаа алчаагүй юм аа нэрийн. Өө, ахаа, тэр чинь нэг бэлэн дугуй байсан бэ. Оо, байна уу? Тэр энэ манай байрны хүүхдүүд. Оо, за. Ээж би явлаа. За. Оо, тий. Ариуна. Маргааш дулаан хувцас өмсөөрэй мэдэв үү? Яа, салхинд гарах юм уу? Юу салхинд? Ойлоо налаа хэвж нүүрс ачаад манай хашаанд буулгах мэдэв үү? За. Биш Ариуна. Тэр усны шууд ухаа дуусгачаа чи Ариуна. 3 жил боллоо. За тэгээ ганц хүнцээр 2 км шуудуу чи хэцүү биш. Чадахгүйгээ хэлж яв заримд нь. За яах. Ой, утас. Ой, за одоо нэг сайхан амраа. Өө ээж. Санжаах ирж байна. Гэрийн цэвэрлс байна уу? Ариуна. Тий. Авдар дээр үү? Манай тэгэж аваагүй. Аваагүй шүү дээ. Авсан болов уу? Дурсгаа хуулуулъя. Мөчөө санжуулъя санжуулъя. Амаа ард дээр алгадуулъя алгадуулъя. Одоо очих уу би? Байна уу? Тэг байгаа үстэй. Сайн үсгүй яасан хүн рүү дайраад. Тэр авгийнх нь гинжин халга болцсон гэнэ. Тэгсэн авдарных нь хавдар унчиж гэнэ. Урт гартай ч гэж яаш юу н уртайгаа миний гар гэж. Юу ч миний охин авдیں чинь. Ээж готов ах. За. Готов ах залгиж байна. Байна уу? Ариуна. Ээж сайн. Би юу? Тгий юу их? Юу ч хийхгүй. 3 сар ямар гоё тгий. Хайраг цагаан дээр булган ямар гоё. 408 согсор хараад байшинд ганцаараа ямар гоё. А? Тариалангийн талбай манай. Хэзээ очно? 5 Чадахгүйгээ. Үгүй би Энэ үү би Ариуна маань чадахгүй. Яах юм бэ ээж? Яах юм? Яах юм? Айгуул муу эгчийн минь нүд рүү чичлээд айгуул эгчийн минь нулимсыг барна яах юм? Очоод тэрийг 5 сард очиж харчих. Ээ заримд нь чадахгүйгээ хэлчихвэ. Яах юм бэ? Оо нэгэн мартчих. Цаадууд руугаа яг нэгэн лүү ярьж хад болно доо сая гарсан зарим нь. Юу дээр гүйгээд ирнэ. Ээжийн би муу байна. Шинжилгээнийх нь хариу муу гарсаа гэж хэл. Муу юм штэ. Вэ зүгээр. Би тэднийг нэг бөөнд нь хэлэх үгүй байна. Аа тийм. Нэг торт авч иргээрэй. Шинжилгээний хариу муу гарсан торт авч ир. Юу гэсэн үг юм бэ чи? Хоёр өөр утгатай. Чи яаж хэлнэ? Ээж шинжилгээний хариу муу гарчлаа. Торт авчираарай. Галзуурч гэж бодох үү те. Яаж хэлмээр юм бэ чи? Тоор тавчраараа шинжилгээ нэр муу муу гарсны тэмдэглэх гээд байгаа юм уу? Аа, энэ чи хоёр өөр хүнд хэлчихсэн штэ. Ариуна, Ариуна ухаараач. Битээ автобусан дотор энэ муу утсаа гаргаж ирээд нөгөө баян охидуудын нөгөө iPhone-ын дуурайгаад энийгээ хараараа аа ингэж ич нэг залуу намайг тэнэгтээрэй гэнэ. Мөрөөдөж ийн гэж баг мөрөөдөөрөө гэхэд аваад өгчих чи гэсэн. Йой. Ой, байна уу? Ундраа эгч Ариуна байна. Ээжийн шинжилгээний хариу муу гарч ижээ. Хоргоо авч хүний нулимсанд задах болоогүй юу? Алуулсан яана. Орилоод утсаа тавьчих. За ингэж яах тийг тортын цагч байна уу? Ингэж яхаа та манай дэрэгтэй нэг торт аваад. Ээж болсон би. Харин Ээж шинжилгээний хариу тааруу гарсан гэж шүү дээ. Ариуна одоо би хааг нь харж явахгүй юу хийдэг юм бэ? Өө ээж. Яасан ээж гайгүй юу? Яава ээж. Би гайгүй гайгүй. За бүгдээрээ цуглав уу? Бүгд цугласан. Би Ариуна хайчих. Аа, Ариуна манай агшааг цэвэрлэх гэж явсан. Бүгдээрээ бөөндөө байж вэ гэдэг чинь тий. За яг та эдд нь хэлэх үг байна. За өнөөдөр ганц охин дүү Ариунагийн чинь төрсөн өдөр. Өө Ариунад бас төрсөн өдөр мөдөр гэж байд юм уу? Аа байх л байх л та. Үгүй тэгээ Ариунагийн төрсөн өдөр бид нарыг бөөндөн дуудаад байхдаа яа тийм бэ та? Тийш. Дуудалгүй яадгийг та нар өнөөдөр нэг тэмдэглээд баяр хүргэх хэрэгтэй байна. Йоо. Аа, бүгд нар ирсэн үү? Отгоо чи хашааг чинь цэвэрлсэн шүү. За. Замдаа Монгол гутлыг чи оёдсон шүү. За. Ээж хэлсэн үү? Хэлсэн. За ажил яах вэ охин минь? Өнөөдөр миний охины төрсөн өдөр өө. За маа. Оо, нээрээ тийм штэ. Баярлалаа. Ямар гоё юм бэ? Та нэг босгоо ёсч зүгээр. Happy birthday to you, happy birthday to you, happy birthday to you. За. Баяр хүргэе. Лаги насаа, лаги насаа. Би баярлалаа ах эгч нараа. Ямар гоё юм бэ? За, миний охин болгоомж сайхан наашаа яваад байгаарай. За. Ээжээ зам дээрээ сандал холдуулаарай. Аягүй бүдрээ тоортон дээр унвал хайр даахгүй новшлоо зодуулна шүү аягүй. Өнөөдөр миний охиныг хэн ч зодож дэмжихгүй. За. За миний охин дотроо хамгийн эрхэм нандин хүслээ бодож байгаад лаагаа үлээ. За. Ариуна ахын дүү ганцхан хүсэл боддог юм шүү дээ. За. За. Тэрийг бодохгүй. Тэр бүр тийм ээ. За бодох юм олчлоо ээжээ. За бод. Бодох уу? Нүдээ нээ. Үлээгээч чи. Баяр хүргэе. Баяр хүргэе. Баяр Бодож амжсан. Бодсон. Бодсон. Ариуна юу бодсон бол аягүй аймар их мөнгөтэй болох юмсан гэж бодсон. Үгүй тэгж бодоогүй. Ээ наа чи тортоо ганцаараа идэх гэж бодсон байсан. Би яг Ариуна түүнээс тодгонд байртай болно гэж бодсон. Би ганцхан юм л бодсон. Би ээжийгээ эрүүл энх байж бид нартай урт удаан амьдарч гэрээ минь гэрэлтүүлж байгаасай гэж ээжийгээ л бодсон. Бүүвэйн дуу сонсож өссөн болохоор сэтгэл минь уяхан байлгүй дээ. Бүлээн сүү залгиж өссөн болохоор нулимс минь ойрхон байлгүй дээ. Сүүтэй энгэрээс унсан болохоор сэтгэл минь цагаан байлгүй дээ. Сүү залгиж өссөн болохоор охин чинь хүн шиг явнаа ээжээ. Сайн яв. Өнөөдөр миний баяр таны баяр шүү. Манай ээжээ хайртай шүү таньдаа.